За, бүгдээрээ сайн байцгаана уу? Хак үнэ. За, өнөөдөр бас нэгэн шинэ бичлэгээр та бүхэнтэйгээ уулзаж байна. Тэгээд <laughs> бас бичлэг хийсээс аймар бичлэг сүүлийн бичлэг орсноос хойш аймар удаж байгаа байгаа. Тэгээ уучлаарай. Тэгээд ингээд нэг тийм мэдрэмж нь гэх юм бол нэг ийм одоо хүмүүс ямар гэдгийг мэдэхгүй байна л даа. Ингээд яг бичлэг ингээ аймар их оруулаад байхаар аймар их тийм гоё санагдаад бичлэг оруулмаар санагддаг байхгүй YouTube. Тэгээ ингээ бичлэг оруулахгүй жоохон ингээ удчихаар нэг тийм мэдрэмж нь ингээд дахиж ингээ бичлэг хиймээргүй санагдаад ингээ аймар залхуу хүрээд ч юм уу. Нэг юм тасч өгдөггүй бичлэг хий инээ тэрэ гэхээр тэгээ ингээ өмнөх бичлэг үзэхээр ингээ аймар устгамаар санагдаад байдаг байхгүй юу. Тэгээд аймар удчихлаа, бас уучлаарай. Тэгээд нөгөө нэг энэ бичлэг хийж байгаа дахиад хийх шалтгаан болохоор юу байсан бэ гэсэн чинь би зүгээр нөгөө өчигдөр юм гэртээ янз бүрийн юм хийж байсан чинь аймар хөөрхөн нэг хүүхэд аймар гоё YouTube суваг оллоо гэж хэлсэн байхгүй. Тэгээд тэр нь надаа ингээд аймар том хүч өгөөд тэгээд аймар хөөрхөн санагдаад вау гэд бодвол намайг үзэх дуртай хүн байдаг юм байх даа <laughs> гэж бодсон байхгүй юу. Тэгээд өнөөдөр ямар ч гэсэн гоё бичлэг хийгээд үзье. Тэгээ олон хүн үзэхжээ үзэхгүй жээ ингээд надад үлдэх юм 70 насандаа хийж байгаа аймар гоё дурсамжтай зүйл юм чинь гэж бодоод тэгээ өнөөдөр бас нэгэн сонирхолтой бичлэг хийгээ бэлдсэн байгаа. Тэгээд өмнө нь нөгөө нэг Хансүүжин Inspired Outfit дээр болохоор хүмүүс айгүй нөгөө нэг айгүй хүмүүсээс айгүй гоё гоё үгнүүд айгүй сонссон байхгүй гоё магтаалын үгнүүд. Тэгээд тэрэн шигээ энэ удаагийн бичлэг дээр болохоор Jennie Inspired Outfit ямар ч гэсэн хийхээ бэлдсэн байна. За, тэгээд энэ удаагийн бичлэгийн хувьд ч гэсэн яг өмнөхтэйгээ адилхан надад бүр өстой ямар ч мэдрэмж алга ингээд гоё олон ч юм уу муухай олон ч юм уу нэг тийм ерөөсөө алга. Тэгээд ерөөсөө тэр хувцас мувцуудыг амьдралдаа хүмүүс ч үзэж мүзээгүй ямар харагдсан сайн мэдэхгүй болохоор тэг ямар ч чадхаараа дураа гэж байна. Тэгээд Jennie гэдэг хүн чинь аймар гоё хүн штэ ингээд дэлхийн нийтээр хүмүүс ингээд хүлээн зөвшөөрсөн аймар царайлаг аймар гоё биетэй одоо хөөрхнөр дэлхийн 10 дотроо багтдаг юм баг тий. Нэг тийм аймар гоё хүн би зүгээр нэг ингээ охин ингээ дуурайхаар ингээд аймар гутаах байхаа яана. Тэгээ блинк үзэж байгаа юм бол би аймар муухай дуурайчих юм бол уучлаарай. Тэгээд ямар ч гэсэн өөртөө гоё сонирхолтой юм хийж байгаа юм чинь гэдгийг тий. <laughs> Тэгээд ямар ч өнөөдөр чадхаараа дуурайх гэж хичээх болно. Тиймээс та бүхэн за дуустал нь үзээрэй гэх юм бол аймар дарамттай үгүй. За, ямар ч гэсэн та бүхэн таалагдах юм бол доор коммент хэсэгт коммент үлдээгээрэй. За, тэгэл бичлэг рүүгээ орцгооё. Эхний лүк маань нэг ийм болж байна. Яа, энэ гэхдээ аймар татгаа биш үү? Би ингээ ерөөсөө та нар намайг хэрвээ Instagram дээр дагадаг ч эсвэл Facebook бол би ерөөсөө ийм задгай юм өмсдөг байхгүй юу? Бүр тийм аймар задгай юм. Жин айгу Жини ингээ өмсгөр нэг задгай харагддаг юм мөртлөө. Намайг ч аймар задгай харагдаад байгаа. За, энэ болохоор эхнийх нь лүк нэ. За, тэгээ Jenny-гийн хувьд болохоор ингээд ийм урт оймс тэгээ ийм гутал өмссөн байсан. Тэгээ ийм хар өнгийн шорт байсан уу юу байсан сайн мэдэхгүй байна. За, тэгээд энэ нэгүр ийм хар оруулгатай юм байсан байхгүй. Тэгээд надад тийм иймэрхүү цамц байхгүй байсан учраас би өөрийнхөө хийсэн ийм корсет шиг юм өмсөн. За, энийг бас өөрөө хийсэн. Тэгээ жоохон деталь нэмээд би хоёр ийм юм зүүчихлээ. За, эхнийх нь иймэрхүү байна. За, ямар ч тийм лүкийн хувьд болохоор яг уу дажгүй гэхдээ арай л хэтэрхий жоохон задгай санагдлаа. Тэгээд аймар өөр хүмүүс үзэж байдаг. Гадуур бас ийм хувцас өмсөө явж чадахгүй. Ялангуяа Монголд аймар хэцүү. Тэгээд тэг хожины хүмүүсгээр аймар их задгай санагддаггүй те. Аймар хүнтэй юм шиг байна уу. Тэгээд бас манай нэг эгч аймар Jennie-д аймар хөөрхөн дуртай байхгүй миний аймар хайртай эгч. Тэгээд энэ бичлэгийг үзээд ингээ аймар баярлах байх. Тиймээс та бүхэн ч гэсэндээ ингээд юм дуртай од үзэхийг харахыг хүсэж байгаа байх юм бол би тэрийг судлаад дараагийнхаа видеон дээр ч гэсэн оруулах боломжтой шүү. Тэгээд бүгдээрээ дараагийнхаа лүк рүү орцгооё. За, энэ болохоор дараагийн лүк байна. Тэгээд жоохон амьдралтай <laughs> өөрсдөө ч гэсэн гадуур өмсөж болохоор лүкийг сонгож авлаа. Тэгээ пиджак нь жоохон өөр өнгөтэй ч гэсэн ерөнхийдөө бол дажгүй шүү. Тийм ээ. За, нэг иймэрхүү байна. Надад бол ер нь бол айгу таалагдлаа. Тэгээд Монгол шиг одоо ингээд 100 хүн ерөөсөө болохоо дандаа аймар хүйтэн бороо мороо орж байгаа орны үед бол нэг иймэрхүү хаяа гараа явхад бол айгу хөөрхөн юм байна. Авчаар мавчаар нь бол надаа ингээд зүрхэд бол айгу хөөрхөн санагдлаа. Айгу өмсгөр хаяа өмсгөр л үг юм шиг санагдлаа. За. Энэ болохоор Instagram-аас нь харсан юм байхаа. Тэгээд юб нь жоохон өөр ч гэсэндээ ямар ч гэсэн <laughs> байгаагаар ингээ болголоо. За, дараагийн look болохоор жоохон ер нь like талдаа. Тэгээ нэг юм малгай өмссөн. Тэгээ надад бол арай өөр малгай идэв. Тэр малгайгаа олдгүй. Тэгээд энийг өмсчлөө. Тэгээд нэг иймэрхүү болж байна. За, тэгээ энэ удаагийн look нь болохоор бас гоё, бас айгүй сонирхолтой, бас гадуур ингийн хүмүүс явбал бас гоё юм байна гэж бодлоо. Тэгээд яг одоо ингэ санагдлаа юм яг саяны зураг шиг биш, жоохон биш байсан штэ. Тэгээд нэг тийм сүүлд нэг оруулсан Instagram-д оруулсан зураг байсан штэ. Яг тэрний нэг юм дундах look нь юм шиг тийм мэдрэмж төрлөө. Ямар ч гэсэн даагүй шүү. Ийм юм хаяа хүмүүс явах юм бол гоё юм байна гэж бодогдлоо. За, дараагийн look болохоор ингээд дотоороо ийм цагаан хоолтой цамц, гадуур ийм цагаан бас ийм буржгар цамц. Тэгээ үсээ бас яг ижилхэн болсон. Тэгээ дээр нь шилээ зүүнэ. Тэгээд ямар ч юм ялаа. Гэтэ нөгөө энэ дээгүүрх нь ийм цэнхэр оруулахтай байсан тийм юм байхгүй ч гэсэн. Ер нь тэгээд жоохон иймэрхүү боллоо. За, шилээ зүүгээд цүнхээ зүгээр ингэж харагдаж байна. За, ийм байна. За, энэ look ийн хувьд болохоор бас ер нь айгуу гоё байлаа. Тэгээд хаяа бас ингээд өмсөд явах юм бол үсээ ингэж ингэж боовол аймар гоё юм байна. Тэгээ би бас үсээ ингэж хаяа боох аймар дуртай. Тэгээ миний хувьд бол бас айгуу гоё look үүдийн нэг байлаа гэж үзэж байна. Яа, сүүлийн outfit. Юу. Ингэж нэг дуусах гэж. За, энэ болохоор бас нэг Женигийн яг соло дууных нь ахаа Instagram дээр нь байдаг нэг зураг. Тэгээд дахиад нэг өөр нэг бас нэг юм дээр өмсөн байсан юмны дундах загвар нь байгаа. Тэгээд энэ дээд талын энэ хоёрыг нь болохоор би өөрөө хийж байсан байхгүй. Тэгээд доошоо болохоор бүр өсгийтэй гутал хүртэл өмссөн байгаа. За, нэг юм байна хамгийн сүүлийн look. За. Энэ болохоор хамгийн сүүлийн look байлаа. Тэгээ өнөөдрийн маань бичлэг ямар ч гэсэн энэ хүрээд дуусаж байна. Тэгээд чадхаараа янз бүрийн look үүдийг нь өөрийнхөө байгаа зүйлүүдийг ашиглаад хийхийг хүслээ. Тэгээ бүр энэ <laughs> нөгөө нэг үсний цас маслын хүртэл ингээд дуурайж муурайгаад хийх гэж айгуу хичээлээ. Тэгээд та бүхэн таалагдана гэж найдаж байна. Тэгээд та бүхэн таалагдах юм бол like and subscribe. <laughs> Тэгээд дараа нь ямар хүний ямар одын ийм. Inspired outfit-ийг та нар үзмээр байгаа. Доор коммент хэсэгт үлдээгээрэй. За, баяртай..